Гадаад хэлийг ерөнхий боловсролын сургуулиас нь эхлүүлж сурах хүсэлтэд эцэгчүүд нэмэгдэх болсон энэ үед Орос 3 дугаар сургуульд хэлсэн сурвалж хүсэлт гаргасан иргэдийн тоо өмнөх жилүүдээс нэмэгдэж 700 давжээ. Харин сургуулийн захиргаанаас 1-р ангид хэлсэн сурвалж төлбөрийг нэмж 4 сая 400 мянга төгрөг олгосон байна. Бусад ангиуд нь 2 сая төгрөгөөс дээш хүнтэй байгааг эцэгчүүд ч хэлж байсан юм. 1992 онд байгуулагдсан тус сургууль Орос, Герман, Хятад, Англи хэлний гүнзгэр үйлсэн сургуультай. Шинэ хичээлийн жилд Монгол Оросын хамтарсан сургуульд Оросын холбооны улс, Америк нэгдсэн улс, Хятад, Герман, Япон, Австрал, Энтэг гэсэн 9 орны 131 багш ажиллахаар хүссэн байна. Энэ жил одоо манай сургуулийн 1-р ангид хэлсэн орох хүсэлтэд 726 сурагч гаргасан. Ингээд 726 сурагчаас одоо ингээд эсэлтэд аваад 230-аа хүүхэд эсвэлэд байна. Асар их өндөр ил хэрэгцээтэй. За 1-р ангид орсон орох хүсэлтэд хүүхдийн тоо жилээс жилд өндөр хурдцаагаар нэмэгдэж байна. Тийм учраас бас сургуулийг одоо бид нэр өргөтгсөн байгаа ч гэсэн дахиад бас өргөтгөх шаардлага гараад байна. Сургуулийн захиргаа өнгөрсөн хичээлийн жилд эсвэгчтэй сурамтлуулсан төлбөрийн мөнгөөр сургуулийн барилгыг 3 давхар болгон өргөтгөж нийт 25 анги танхим шинээр ашиглалтанд оруулан суудлын тоог 600 наар нэмжээ. Ийм хөгдүүд харах бол манай ирээдүй үзэх болно. Би бүх аюутнууд, бүх багш нар ийм баярыг мен хүргэе. Манай хоёр орны сайн харилцаа ирээдүй рүү явуулах ёстой. Энэ бол манай ирээдүй, би дахиад хэлж өгнө. Нэмж үндэлэхэд 2015-2016 оны хичээлийн жилд бага боловсролыг их хэлний чадамжийг эзэмших хүрээнд Монгол хүүхдийг төлөвшүүлэх, суур боловсролыг амьдрах ухаан, шинжлэх ухааны суур мэдлэг, чадварт, бүтээл сэтгэлийг эзэмшүүлэх, бүрэн дунд боловсролыг сонголттой, үеийн хатан хөтөлбөрөөр мэдлэг өгөх, мэрэгжил эзэмших суур боловсролыг олох гэсэн ерөнхий гурван чиглэлийг баримтлах юм байна.